Оройн төрөө үзэгчдээ MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Нэгдсэн эмнэлгийн сүүлэгчдийн ажил мэргэжлийн уралдаан эхэллээ. Төсвийн сахилга бат иргэдийн хяналт оролцоо дэд хөтөлбөрийн хүрээнд орон нутгийн эмчийн газраас мэдээлэл өглөө. Зорилттой бүсээс нь шалтгаалan газрын суурь үнэлгээнд өөрчлөлт орлоо. Уран нутгийн сургалтыг өн төлбөргүй явуулна. Нархан 3 дугаар цэцэрлэгээс сургууль цэцэрлэгийн залгамж холбоо удирдлагыг зохион байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Олон улсын сувлагчдын өдрийг өгтөн аймгийн нэгдсэн эмнэлгийн сувлахуй албанаас ажил мэргэжлийн уралдааныг 3 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэ удаагийн уралдаанд 16 тасгийн 10 багийн 50 гаруй сувлагч оролцож байна. Английн иргэнэд илүү барьсан эмэгтэй хэмээн дэлхийд алдаршсан сувлагч багш Флоренс Найтингейлийг сувлахын ухааныг үндэслэгч хэмээн алдаршуулж түүний төрсөн өдөр буюу 5 дугаар сарын 12-ыг олон улсын сувлагчдын нийгэмлэгээс олон улсын сувлагчдын өдөр болгон тэмдэглэх болсон юм а. Тэрээр 1850-ад оны Кремийн дайнд ажиллаж байхдаа сувлахын шинжлэх ухааны мөн чанарыг дэлхийд дахинд таниулсан гавьяатан гэж үздэг. Сувлахуй гэдэг нь энэрх халамжлах гэсэн үгнээс үүссэн бөгөөд сувилгааны үйл ажиллагаа нь үйлчлүүлэгчийн биеийн байдлыг үнэлэх, онцлог, төлөвлөх, хэрэгжүүлэх, дүгнэх гэсэн 5 шатлалаас бүрднэ. Сувлагч хүний мэдлэгийг зайлшгүй байх мэдлэг, хэрэгтэй мэдлэг, мэдэхэд илүүдэхгүй мэдлэг, чадварыг гардан хийх чадвар, шийдвэр гаргах, харилцах, хамтран ажиллах чадвар гэж хандлагыг харин туслах чин нэрмэлзэл, энэрэнгүй сэтгэл, чин сэтгэлээсээ хандах хандлага гэж ангилдаг байна. Монгол улсад сувлахын тусламжийг судлаачид Монгол ангаах ухааны хөгжиж ирсэн 2500 жилийн түүхтэй хамтдаг нь авч үздэг. 1870-ад оны хүртэл Монголд эмнэлэг байгаагүй ч амьдралд хэрэгтэй аргуудыг эзэмшсэн эмэгтэйчүүд шаардлагатай тусламжуудыг үзүүлдэг байжээ. Монгол улсын хувьд 1995 оноос хойш энэ өдрийг тэмдэглэх болсон байна. Жил бүрийн сувлагчдын өдрийн хүрээнд тэдний мэргэжил, мэдлэгийг дээшлүүлэх, сурталчлах, эрдэм шинжилгээ, судалгааны ажлыг дэмжих зэрэг өргөн хүрээтэй үйл ажиллагааг зохион байгуулж тэмдэглэдэг. 2018 оны байдлаар Монгол улсад 11 мянган сувлагч мэргэжил эзэмшсэн хүн байгаа юм а. Аймгийн нэгдсэн эмнэлгээс олон улсын сувлагчдын өдрийг өгтөн 5 зорилтын хүрээнд нийт 20 ажил төлөвлөн хийж байна. Үүний нэг томоохон ажил бол нийт сувлагчдын дундах ажил мэргэжлийн уралдаа юм а. Тус уралдааны зорилго нь багаар хамтарч ажиллах, арга барилд суралцах, нэг нэгнээс туршлага судлахад оршиж байна. Ажил мэргэжлийн уралдаанд маань нийт 16 тасгийн 10 багийн нийт 50 гаруй сувлагч зохион мэргэжилтэнд оролцож байгаа. Энэ үйл ажиллагаа маань нийт 2 өдөр зохион байгуулагдах юм байна. Энэ арга хэмжээний маань зорилго нь бол нийт багаар хамтарч ажиллах, мэргэжил нэгт сувлагч нар нэгнээсээ туршлага судлах, ийм зорилготой мэдлэг чадвараа баттгах ийм зорилготой үйл ажиллагаа болж байгаамаа. Ингээд нийт Ус аймгийнхаа сувлагч зохион мэргэжлүүдэд олон улсын сувлагчдын эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргье. Манай нэгдсэн эмнэлгийн хэмжээнд нийт 177 сувлагч зохион мэргэжилтэн ажилладаг. Эндээс яг сувлагч мэргэжилт нь бол 125 сувлагч мэргэжилтэн ажилладаг юм аа. Ажил мэргэжлийн уралдаан хэд их жилдээ зохион байгуулагдаж байна? Нийт ажил мэргэжлийн уралдаан 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа. Өнгөрсөн жил бид сувлагч зохион мэргэжлийнхаа мэдлэгийн ур чадрын төвшинг үнэлсэн сургалт семинар зохион байгуулагдсан байгаа. Энэ жил бол ажил мэргэжлийн уралдаан зохион байгуулагдаж байгаа. Энэ жилийн уралдаанд бол бид нар нэгээс дээш жил ажилласан сувлагч зохион мэргэжлийн бүгдийг оролцуулж байгаа. Яагаад гэвэл багаар хамтран ажиллах, мэргэжил нэгт нөхдөсөө туршлага судлах, тэр чадамжийг нь дээшлүүлэх, харилцаа хандлага дээр бид нар энэ үднээсээ бол нэгээс дээш жил ажиллаж байгаа бүх сувлагч зохион мэргэжлийн бүгдийг хамруулах гэсэн ийм зорилготой байгаа. Энэ жил бол нийт 50 сувлагч зохион мэргэжлийн оролцсон. Дараа жил дахиад өшөө хүрээгээд хэлсэн бүх нийт сувлагч зохион мэргэжлийн хамруулсан үйл ажиллагаа зохион байгуулна гэж бодож байгаа. Нэгдсэн эмнэлгийн сувлахын албанаас зохион байгуулсан ажил мэргэжлийн уралдаанд эхний 4 байранд шалгарсан баг хамт олон аймгийн авраг шалгаруулах ажил мэргэжлийн уралдаанд оролцох эрхээ өргөдлөх юм а. Ажил мэргэжлийн уралдаан маань бас удахгүй аймгийн хэмжээнд зохион байгуулагдана. Манай нэгдсэн эмнэлгээс орсон эхний 4 байранд орсон баг тамирчид аймгийн хэмжээнд оролцсон. Сувлагчийн баярыг өгсөн ажил мэргэжлийн уралдаанд нийт он практикийн баг хурлаагаа. Практикийн баг хурлаас гадна бид нар нийгэм чиглэсэн эрүүл мэндийн сургалт сурчлагаа, өөрөөр хэлбэл гэр хороолт амьдарч байгаа хүмүүсийн усны түгээлтийн сав, гар угаах орчин нөхцөл тэн дээр цогц чадамж бидхэд бүрдүүлэлт дээр нь одоо сургалт сурчлагаа хийх ийм үйл ажиллагаануудыг одоо удахгүй зохион байгуулагдаж байгаа. Нэгдсэн эмнэлэгт 125 сувлагч ажиллаж иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байна. Цаашид сувлагчдын өдрийн хүрээнд онл практикийн баг хурал нийгэмд чиглэсэн сургалт сурталчилгааны ажлуудыг хийхээр төлөвлөн ажиллаж байна.
Дараагийн мэдээ. Аймгийн засаг даргын тамгын газрын санхүү төрийн сангийн хэлтсээс иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээр батлуулсан төсвийн сахилга бат иргэдийн хяналт оролцоо дэд хөтөлбөр 2017-оос 2020 он хүртэл хэрэгжин энэхүү хөтөлбөрийн хүрээнд аймгийн орон нутгийн өмчийн газраас орон нутгийн өмчийн дуудлага худалдааны мэдээлэл болон тендер худалдан авах ажиллагааны талаарх мэдээллийг өглөө. Увс аймгийн орон нутгийн өмчийн газрын төрийн болон орон нутгийн өмчит байгууллагуудын орон нутгийн өмчит хөрөнгийн ашиглалт хамгаалалтад хяналт тавьж ажилладаг байна. Орон нутгийн өмчийн газраас 2019 онд хийсэн нэг томоохон ажил бол үл хөдлөх хөрөнгийн дахин үнэлгээний ажлыг зохион байгуулсан явдал юм. Ингэснээр ялангуяа төрийн байгууллага тэр дундаа сургууль цэцэрлэгийн газрыг нарийн тогтоож үнэлж өгсөн байна. Тус ажлын хүрээнд 187 орон нутгийн өмчит хуулийн этгээдэд 196.4 га газрыг 2.6 тэрбум төгрөгөөр үнэлж балансанд тусгасан байна. Орон нутгийн өмчийн газар нь орон нутгийн өмчит байгууллагуудынхаа илүү талтай ашиглалтгүй байгаа хөрөнгийг актлах, худалдах, баланс шилжүүлэх шийдвэрүүдийг гаргадаг байна. За энэ онд бол 31 сая 535.6 сая төгрөгийн балансын үнэтэй хөрөнгийг дуудлага худлаар худалдан борлуулахар шийдвэр гарсан байна. За мөн 339.6 сая төгрөгийн хөрөнгийг актлан худалдан борлуулахар шийдвэр гарсан байна. 19 онд гараад манайх орон нутгийн өмчит байгууллагуудаас илүү талтай ашиглалтгүй хөрөнгийг судаа гаргаж дуудлага худалдаагаар шийдвэрлэхээр тогтоол аймгийн тэргүүлэгчтэй хурал танилцуулан тогтоол гаргуулсан байгаа. Энд бол 31.5 сая төгрөгийн хөрөнгийг баланс үнэтэй хөрөнгийг 4 сая төгрөгөөр худалдан борлуулахаар 2 дуудлага худалдаа зохион байгуулахаар шийдвэр гарсан байна. За тухайлх нь бол Захын сумын эрүүл мэндийн төвийн эмийн сангийн барилгыг 3 сая төгрөгөөр дуудлага худалдаагаар худалдан борлуулахаар шийдвэрлсэн байгаа. За мөн Өмнөдов сумын 36 айлын орон сууцны барилга байгаа. Тэрнийг 275 сая төгрөгөөр дуудлага худалдаагаар худалдан борлуулахаар шийдвэрлээд дуудлага худалдааг зарлаад ажиллаж байна. За мөн Баруун Туурал сумын засаг даргын тамгын газрын автомашиныг 1 сая төгрөгөөр дуудлага худалдаагаар худалдан борлуулахаар зар мэдээг нь явуулаад ажиллаж байна. За орон нутгийн өмчийн газраас орон нутгийн өмчит байгууллагуудын дуудлага худалдааг зарлан зохион байгуулахдаа орон нутгийн 2 телевиз мэдээллийн самбар сайтуудаар зарлан зохион байгуулж байгаа. Ингэж ажилласнаар дуудлага худалдаанд оролцож байгаа иргэн аж ахуйн нэгжүүдийн тоо сүүлийн үед бол нэмэгдэж байгаа. 2019 онд орон нутгийн хөрөнгө оруулалтаар 10 гаруй тэрбум төгрөгийн төсөл арга хэмжээ хэрэгжүүлэх бол улсын төсвийн 64.6 тэрбум төгрөгийн өртөгтэй 54 төсөл арга хэмжээ хэрэгжихээр эрх нь орон нутгийн өмчийн газарт шилжиж ирээд байна. Увс аймагт 2019 онд орон нутгийн хөрөнгө оруулалтаар нийтдээ 1.9 тэрбум төгрөгийн төсөв төртөгтэй 50 төсөл арга хэмжээ хэрэгжүүлнэ. Байгаль хамгаалах сангийн хөрөнгө оруулалтаа 235 сая төгрөгөөр 6 төсөл арга хэмжээг нэг худалдаа авалтыг зохион байгуулна. Орон нутгийн хөрөнгө оруулалтаар бол 10 тэрбум төгрөг. Эндээ болохоор 25 төсөл арга хэмжээ байгаа. Онцлог гэвэл дид үтцийн ажил 9 тэрбумаар хэрэгжинэ. Энэ жил 4, 5, 6, 7, 11 дугаар багууд дээр хэрэгжих байгаа. Замын сангийн хөрөнгө оруулалтаар бол 292 сая төгрөгийн төсөв төртөгтэй 2 төсөл арга хэмжээ байгаа. Улсын төсвөөс нийтдээ 64.6 тэрбум төгрөгийн төсөв төртөгтэй 54 төсөл арга хэмжээ худалдаа авалт зохион байгуулалтаар аймагт ирэх шилжиж ирсэн байгаа. Одоогийн байдлаар нийт төлөвлөсөн ажлуудаас 30 тендерийг цахимаар зарласан байгаа. Үүнээс 13 төсөл арга хэмжээнд гэрээ байгуулна. Одоогоор гэрээ дүгнээд зарим ажлууд дээр маань гэрээ дүгнэгдээд хэрэгжиж явж байгаа төсөл арга хэмжээнүүд. Одоогоор нээлт хийгдээд үнэлгээ хийгдэж явж байгаа хүүхдийн эмнэлгийн барилга байгаа. 50 ортой 3 компани оролцсон үнэлгээний шатанд явж байгаа. Хотын 2 компани, Увсын 1 компани орсон байгаа. Нийтийн эзэмшлийн талбайн төгсөлт гээд 3 дугаар баг дээр хэрэгжих 3 тэрбум төсөл арга хэмжээ байгаа. Энэ нь болохоор 3 дугаар баг дээр бүтээн байгуулалтын ажил нэлээ олон тийм ажлыг хамарч хийн. Зам талбай, нийтийн эзэмшлийн талбайн төгсөлт гээд 3 тэрбумын төгрөгийн төсөв төртөгтэй улсын төсвөөс ирэх шилжижсэн ажил байгаа. Энэ 3 дугаар баг дээр хэрэгжинэ. Одоогоор 3 компани оролцсон үнэлгээний шатанд явж байгаа. Өнөөдрийн байдлаар 30 тендер цахимаар зарлагдсан бөгөөд 13 ажлын гэрээ байгуулагдаж үнэлгээ хийгдэн ажлан эхлээд байна. Орон сууц худалдаж авсан болон сургалтын төлбөр төлсөн татвар төлөгчид хувь хүний орлогын албан татварын хөнгөлөлтөнд хамрагдаж буцаан олголт авдаг. Хувь хүний орлогын албан татварын тухай хуулиар 2018 оны тайланд татварын хөнгөлөлт эдлэх 66,772 иргэн
38.7 тэрбум төгрөгийн буцаан олголт авахар байна. Үүнээс орон сууцны чөлөөлтөөр 34,868 нэрг нь 29.1 тэрбум, 31,904 татвар төлөгч нийтээ 9.6 тэрбумын буцаан олголт авахаар тус тайлан гаяр үйлжээ. Нийслэлийн татварын албанаас орон сууц болон сургалтын төлбөрийн буцаан авах иргэдийн материалыг хянаж нэгтлээд буцаалт авах эрх үүссэн эхний ээлжийн 20,000 нэргэний материалыг төрийн сан руу илгээжээ. Материалыг банк 3 хоногт багтаан хянах үүрэгтэй, хянагдсны дараа эх 7 хоногоос хуваарийн дагуу татварын буцаан олголтыг иргэдийн данс руу шилжүүлж эхлэх юм байна. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газрын харьяанд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах хөгжлийн төвийг байгуулахаар өчигдөр засгийн газрын ээлжид хуралдаанаар шийдвэрлэжээ. 250 орто 6 тасагта онцлогоо шинжилгээ сэргээн засах эмчилгээний төрөлдсөн кабинет бүхий лабораторид байх юм тус төвөн хүүхдийн хоцрогдол бэрхшээлийг эртгэлрүүлэх онцлог сэргээн засах 2 дэгч хөгжлийн бэрхшээлээс үрдэлсэн сэргийлэх хамт олонд төшөглөн хөгжүүлэх нийгмийн харилцаанд бүрэн дүүрэн үрдүнтэй оролцоход дэмжлэг үзүүлэх зорилготой юм а. Хөдөө орон нутаг аслагдсан дүүргээс ирсэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг 14-өөс 21 хоног хэвтүүлэн нарийн мэрэгжлийн болон орчин үеийн шинжилгээ онцлогоо хөдөлгөөнд засал ахуй засал хил засал усан ба пиц хэмжлэгээ сэргээн засах тусламж үйлчлэгээ үзүүлж тохирох туслах хэрэгслийг үйлдвэрлэн үндэсний статистикийн газрын мэдээгээр Монгол улсад 2018 оны байдлаар нийт хүн амын 3.3% буюу 105,691 нь хөгжлийн бэрхшээлтэй хүн байгааг нь 8.5% нь тгээс 15 насны хүүхдүүд эзлэж байна. Эдгээрээс 7,921 хүүхэд сургууль цэцэрлэгт амрагджээ. Засгийн газрын ээлжид хуралдаан 2019 оны 4-р сарын 3-ны өдөр болж дараах асуудлыг хэлэлцлээ. Хуралдааны үеэр 3 тулгуурт хөгжлийн бодлогын хэрэгжилтэнд үндэсний хөгжлийн газраас 2018 оны жилийн эцсийн байдлаар хяналт шинжилгээ үнэлгээ хийж 47.8% явцтай хэрэгжиж байна. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарын хувьд дотоодын нийт бүтээгдэхүүнд хөдөө аж ахуйн салбарын эзлэх хувь 2016 онтой харьцуулахад 1.5%-аар өсөж махан бүтээгдэхүүний экспортын хэмжээ 2020 оны зорилтод түвшинд хүрчээ. Худалдаа аялал жуулчлалын салбарын хувьд Монголд эрх жуулчдын тоо 31%-аар нэмэгдсэн, ядуурлыг бууруулах бодлогын хүрээнд 27,146 ажлын байр шинээр бий болгоно. Улсын хэмжээний 250,000 ядуу өрхөөс 48,376-г хүнсний эрхийн бичигт хамруулсан эерэг үзүүлэлтүүд гарсан байна. Шинээр жолооч болсон англи ахиулсан тээврийн хэрэгсэл жолоодох эрх нь сэргсэн үнэмлэхээ солиулахаар өгсөн 60 орчим мянган нэргэний жолооны үнэмлэхний материал хүлээгдэж буйг албаных нь хэлж байсан. Цагдаагийн ерөнхий газар тендер авсан компанитай гэрээ байгуулж 4-р сарын 15-наас эхлэн жолооны үнэмлэхийг хэвлэлтэд оруулахаар төлөвлөсөн байна. Одоо үнэмлэхээ захиалсан болон оны өмнө захиалсан иргэд нийлүүлэлт эхлэхээр Монгол шүүдэм компани захиалгын утас руу холбогдож байгаа газраа хөргүүлээд авчих болох юм. Мөн Дүнжин гаруй төв, Даргон төв, бүртгэл хяналтын төвийн үйлчлэгээний танхимаас үнэмлэхээ авах боломжтой юм а. Мэргэжлийн хяналтын байгууллагаас уулуурхаан компаниудын үйл ажиллагаанд урьдчилан сэргийлэх хяналт шалгалтыг усын хэмжээнд хийлээ. Шалгалтаар төрийн хяналт шалгалтын тухай болон бусад холбогдох хуулиуд дүрм журам норм стандарт Монгол Улсын засгийн газрын 2011 оны 311-р тогтоолоор батлагдсан аж ахуй нэгж байгууллагын үйл ажиллагаанд дотоодын хяналт шалгалтыг зохион байгуулах нийтлэг журмын хэрэгжилтэнд хяналт шалгалт хийж эрсдлээс урьдчилан сэргийлэх илэрсэн зөрчил дутагдлыг арилгуулах мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх зорилгоор 3-р сарын 18-наас 14 хоногийн хугацаанд хийлээ. Монгол Улсын хэмжээнд энэ оны 2-р сарын 28-ны байдлаар 1751 тусгай зөвшөөрөл олгогдсон бөгөөд 52% нь сүүлийн жилүүдэд олборлолт явуулаагүй байна. Шалгалтын явцад 32% нь үйл ажиллагаагаа эхлүүлээгүй, 9% нь эхлүүлэхээр бэлтгэл хангаж байсан бол 7% нь байнгын ашиглалтын үйл ажиллагаа явуулж байна. Шалгалтанд хамрагдсан аж ахуй нэгжүүдийн хувьд уурхай дээр байх ёстой бичиг баримтын бүрдэл дутуу байгаль менежментийн төлөвлөгөөг батлуулаагүй, тайлагнаагүй, ус ашиглах дүгнэлт гэрээгүйгээр ус
хэмжээгээр ашиглаж байгаа зөрчил илэрчээ. Мөн хүнд даацын автомашин төхөөрөмжийн ашиглалт засвараас гарсан аюултай хог хаягдлаа зориултын дагуу хадгалаагүйгээс байгаль орчныг бохирдуулсан зөрчил илэрсэн байна. Түүнчлэн уулуурхаан хажуугийн тогтворчлолтын шин чанар алдагдсанаас чулуулгийн гулсалд нуралд үүсч болзошгүй нөхцөл үүснэ аюул бүхий хэсгэд хориглох анхааруулга тэмдэг хаалт байгууллагын зөрчил нийтлэг илэрсэн байна. Шалгалтын явцад нийт 592 зөрчил илрүүлснээс 90%-ийг нь газар дээр нь арилгуулж 28 нь аж ахуй нэгж 13 нөхөрлөлийн үйл ажиллагааг зогсоосон байна. Дараагийн мэдээ. Засгийн газрын 182 дугаар тогтоолоор газрын суурь үнэлгээг баталсан үүнтэй холбоотойгоор зориулалт байршил бүсээсэн шалтгаал нь газрын үнэлгээнд өөрчлөлт орсон байна. Засгийн газрын 1997 оны 152 дугаар тогтоолыг үндэслэн газрын төлбөрийг тогтоож үнэлдэг байсан бол 2018 оны 6 дугаар сарын 20-ны газрын тогтоолоор газрын суурь үнэлгээг шинжилэн батлаа. Өмнө нь газрын суурь үнийг суманд 8 сая, аймгийн төв 50 сая байсан бол шинжилсэн хуулиар худалдаа үйлчилгээний зориулалт бүсээс нь хамаарна 105-аас 200 саяар үнэлэгдэхэр болсон байна. Тухайлбал гэр бүлийн хэрэгцээний газрыг 45-аас 60 сая, хөдөө аж ахуйгаас бусад үйлдвэрлэлийн газар 120-аас 140 сая болж өөрчлөгдсөн байна. Энэ бол газрын төлбөр болон газрын суурь үнийг засгийн газрын 1997 оны 152 дугаар тогтоолын үндэслэн газрын төлбөр тогтоож газрыг үнэлдэг байсан бол 2018 оны 6 сарын 20-ны засгийн газрын 182 дугаар тогтоолоор газрын суурь үнэлгээ болно шинжилэн батлагдсан байгаа 21 жилийн дараа. За энэ тогтоолын дагуу урд нь бол 152 дугаар тогтоолоор газрын суурь үн суманд 8 сая аймгийн төв болох Улаангом сумд маань зориулт харгалцахгүй 50 сая байсан. За одоо 182 дугаар бидний 182 дугаар тогтоолоор зориултаасаа шалтгаалаад худалдаа үйлчилгээний зориултын газрын бүсээсээ шалтгаалаад 105-аас 200 сая хүртэл гэр бүлийн хэрэгцээний газар маань 45 саяас 60 сая хүртэл хөдөөж хоос бус үйлдвэрлэлийн газар маань 120-оос 140 сая гэх мэт ингээд бүсчлээсээ шалтгаалаад суурь үн маань ингээд өөрчлөгдсөн байгаа. За үүнтэй холбоотой газрын төлбөрийн хувь хэмжээнээс өөрчлөгдсөн байгаа. Одоо метр квадрат нь 200 төгрөг хүртэлээр одоо 105 төгрөгөөс 200 төгрөг хүртэлээр талан метр квадратын зориултаасаа шалтгаалаад өөрчлөлт орсон байна. Газрын шинжилсэн тогтоол нь 2019 оны 1-р сараас эхлэн хэрэгжиж эхэлсэн. Үүнтэй холбоотойгоор газар эзэмших эрхийн гэрчилгээ хүчин төгөлдөр бус болсон тул газар эзэмшдэг иргэн аж ахуй нэгж байгууллага газар эзэмших эрхийн гэрчилгээний гэрээгээ шинжилэн байгуулах шаардлагатай юм. Ингэхдээ Улаангом сумын иргэд газрын харилцаа барилга хот байгуулалтын газар дээр сум орон нутгийн иргэд харьяа сумынхаа газрын даамалтаа шинжилсэн гэрээ байгуулах юм а. За үүнтэй 182 дугаар тогтоолтой холбоотой хэрэгжилт маань 19 оны 1 сарын 1-ээс хэрэгжээд эхэлсэн байгаа. Иймд одоо Улаангом сум болон Увс аймагт газар эзэмшиж байгаа эргэн аж ахуйн нэгж байгууллага маань газар эзэмших эрхийн гэрчилгээний гэрээг шинжилэн байгуулах шаардлагатай байгаа. Шинэ тогтоол гарсантай холбогдуулаад одоо газар эзэмших эрхийн гэрчилгээний гэрээ маань одоо хүчин төгөлдөр бус тогтоолыг үндэслэж гаргасан төлбөрийн хувь хэмжээтэй болно гэж явагч чад бол газар эзэмшиж байгаа эргэн аж ахуйн нэгж болгоно одоо харьяа сумынхаа газрын даамал болно. Одоо манай Улаангомд газар эзэмшдэг эргэн аж ахуйн нэгж байвал манай сум дээр одоо Улаангом газрын харилцаа барилга тавалтын газар дээр газар эзэмших эрхийн гэрчилгээний гэрээг шинжилэн байгуулах шаардлагатай байна. 2015 онд газрын кадастрын мэдээллийн сан ленд менежер програм Монгол Улсын хэмжээнд нэвтэрсэн үүнээс хойш тус программыг 4 дахь жилдээ ашиглаж байна. Газрын нэгдмэл мэдээллийн санд бүртгэлгүй иргэн аж ахуй нэгж байгууллага аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газар болон банкнаас үйлчилгээ авах боломжгүй юм. Тиймээс хуучин шар ногоон гэрчилгээтэй иргэд гэрчилгээгээ шинжилүүлж газрын мэдээллийн санд газраа бүртгүүлж мэдээлэл баталгаажуулах шаардлагатай юм а. За 2015 онд газрын кадастрын мэдээллийн сангийн ленд менежер програм маань манай аймагт Монгол Улсын хэмжээнд анх нэвтэрсэн байгаа. За үүнээс хойш одоо 4 дахь жил рүү ороод ингээд явж байна. За газрын мэдээллийн сангийн нэвтэрснээр хойш одоо газрын эзэмших гэрчилгээнд өөрчлөлт орсон байгаа. За газрын нэгдмэл сангийн мэдээллийн санд маань бүртгэлгүй эргэн аж ахуйн нэгж байгууллага маань манайхаар одоо үйлчилгээ авах боломжгүй байгаа. За яагаад вэ гэхээр одоо дээр үеийн буюу одоо ийм шар гэрчилгээ
Манай энэ гэрчлэгээ маань шинжлэгдэж байгаа. За энэний дараа гарсан энэ гэрчлэгээ маань шинжлэхдэх шаардлагатай. За энэ гэрчлэгээ одоо ийм гэрчлэгээтэй эргэн аж ахуйн байгууллага маань баг санхүү болон одоо манай байгууллагаар үйлчлэх боломжгүй. Энэ гэрчлэгээнүүд маань газрын одоо мэдээллийн санд маань одоо бүртгэлтэйгүй байна л гэсэн. Манай байгууллагаар ирж ийм гэрчлэгээтэй одоо эргэн аж ахуй нэгж байгаа бол одоо гэрчлэгээгээ шинжилүүлж байгаараа тэгээ манай мэдээллийн санд одоо газраа одоо бүртгүүлж мэдээлэлээ баталгаажуулаарай гэж байна. Иргэд шинжилсэн хуулиа мөрдөж газар эзэмших эрхийн гэрчилгээгээ шинжилэн баталгаажуулж газрын мэдээллийн санд газраа бүртгүүлнэ. Дараагийн мэдээ аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар сурагчид болон залуust зориулсан сургалтыг шат дараалтаа зохион байгуулдаг. Энэ удаад ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад зориулсан үн төлбөргүй уран ихтгэлийн сургалтыг мэрэгжлийн багш нартай хамтран зохион байгуулахар боллоо. Сургалтын бүртгэл өнөөдрөөс эхлэн 4-р сарын 11 хүртэл үргэлжилнэ. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын хамт олон хүүхдийг хөгжүүлэх зорилгоор шат дараалтаа олон сургалтуудыг мэрэгжлийн багш нартай хамтран сар бүр зохион байгуулдаг. Өнгөрсөн сард Монгол бичиг мэрэгжил сонголтын талаар сургалтыг явуулсан бол энэ удаад залуучдын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх сонирхолтой тулгуурлан өөрийгөө хөгжүүлэх боломжийг олгох үүднээс уран ихтгэлийн сургалтыг үн төлбөргүй зохион байгуулахаар боллоо. За аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас төлөвлөгөөний дагуу үе шаттайгаар сургалтуудыг зохион байгуулж байна. За Монгол бичгийн сургалт бол явагдаад одоо сурагчид маань батламжаа гардж авсан байгаа. За одоогоор бол дохионы хэлний сургалт дуусаагүй байна. За мөн одоо мэрэгжлийн сонголтын сургалт явагдаж байна. За дараагийн сургалт бол уран ихтгэлийн сургалт эхлэх гэж байна. За сургалтын бүртгэл бол 4-р сарын 4-өөс 11 хүртэл үргэлжилнэ. Тэгэхээр одоо уран ихтгэлийн сургалтыг яагаад явуулж байгаа юм бэ гэвэл за одоо төгсгөнгийн сурагчид маш их хамрагдахыг бас энэ ташрамд уриалмаар байна. Яагаад гэвэл одоо их сургуульд ороод өөрийнхөө илэрхийлэх чадвар маш их хэрэг болдог. За наад захын одоо лекц уншлаа гэхэд олон нийтийн өмнө гарах чадвартай. За одоо өөрийгөө илэрхийлэх чадвар илүү их нэмэгдэн гэсэн үг. Тэгэхээр одоо хүүхд багчууд болон за энэ дэлгэцийг үзэж байгаа эцэгчүүд ч гэснээс одоо мэдээллийн хүүхдүүдээ өгөөд тийм ээ хүүхдүүдээ бас энэхүү одоо сургалтанд идэвхтэй хамруулахыг бас энэ ташрамд уриалж байна. Уран ихтгэлийн сургалтын бүртгэл өнөөдрөөс эхлэн 4-р сарын 11 хүртэл Улс нур төвийн нэг давхар гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын залуучуудын хөгжлийн хэлтэст бүртгэж байна. Сургалтанд ахлагын сурагчид хамрагдах боломжтой юм. Тухайн сургалтанд хамрагдсанаар өөрийнхөө үзэл бодлыг бусдад чөлөөтэй илэрхийлэх чадварт суралцахаас гадна ярих урлаг, харилцааны соёл, шин зууны иргэдийн заавал эзэмшүүл зохиох илтгэл тавих чадварыг үн төлбөргүй эзэмших боломжтой юм. Илтгэлийн сургалтаар илтгэл бичих, шин мэдлэг олох, мэдээлэлээр өөрийгөө баяжуулах, судалгааны ажил хийх дадалтай болох юм. Сургалт нь үн төлбөргүй явагдах учраас хүүхэд багчуудад та бүхэн идэвхтэй хамрагдана. Дараагийн мэдээ Нархан 3 дугаар цэцэрлэг улсын тэргүүний лаборатори 1-р цогцлбор сургуулийн багш нартай хамтран сургууль цэцэрлэгийн залгамж холбоо удирдлагыг 2 дахь жилдээ амжилттай зохион байгууллаа. Нархан 3 дугаар цэцэрлэг нь энэ жил 7 бүлэгтэй үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд үүнээс 2 нь бэлтгэл бүлэг юм. Тус цэцэрлэгээс эх жил 1-р ангид элсэх 80 хүүхэд хүмүүжиж байна. Нархан 3 дугаар цэцэрлэгийн хамт олон улсын тэргүүний лаборатори 1-р сургуулийн эх жил 1-р анги авах багш нартай хамтран сургууль цэцэрлэгийн залгамж холбоо удирдлагыг зохион байгууллаа. Тус удирдлагын зорилго нь сургууль цэцэрлэгийн уялдаа холбоог сайжруулах, 4 жил цэцэрлэгээр хүмүүжиж байгаа хүүхдүүд ямар чадвар эзэмшсэн талаар багаангийн багш нарт тайлагнах зорилготой зохион байгуулагдсан юм. Ирэх жил 1-р ангид элсэх бэлтгэл бүлгийн хүүхдүүд сургууль цэцэрлэгийн залгамж холбоо удирдлагоор багаангийн багш нарт хэл яриа, математик, байгаль, нийгмийн орчин, зан чанар, харилцаа, дүрслэл урлаг, хөгжим зэрэг 6 тайланг багаангийн багш нарт үзүүлсэн байна. За сургууль цэцэрлэгийн залгамж холбоо удирдлагыг улсын тэргүүний цогцлбор 1-р сургуультай хамтран 2 дахь жилдээ амжилттай зохион байгуулж байна. Энэхүү удирдлагын маань зорилго нь гэвэл сургууль цэцэрлэгийн залгамж холбоог сайжруулах, мөн цэцэрлэгт 4 жил суралцж байгаа хүүхдүүд маань суралцахуун чиглэл бүрээрээ ямар чадвар дадал эзэмшиж төгсөж байгааг бол багаангийн багш нарт тайлагнах ийм зорилготойгоор бол зохион байгуулагдаж байна. За тэгээд хүүхдүүд маань чадварын тайланд авахаас гадна багш нар маань хоорондоо харилцан туршлага хуваалцаж багаангийн багш нар маань бэлтгэл бүлэгт үлгэрээр дамжуулж хүүхдийг хөгжүүлэх арга зүйн
хөгжүүлэх үйл ажиллагааг бас зохион байгуулж байна. За хүүхдүүд маань суралцсан 6 чиглэлээр бол чадварынхаа тайланг тавьж үзүүлж байна. Хэл яриа, математик, байгаль нийгмийн орчин, зан чанар, харилцаа, дүрслэх, урлаг, хөгжим гэсэн ийм 6 чиглэлээр бол чадрын тайланг тавьж байна. Манай цэцэрлэг 2 бэлтгэл бүлэг төгсөж байна. 2 бэлтгэл бүлэгт маань нийт 80 гаруй хүүхэд суралцаж төгсөж байна. Улсын тэргүүний лаборатори 1-р цогцлбор сургуулийн нархан 3-р цэцэрлэгт жил бүр хамтран ажилладаг. Тус цэцэрлэгийг төгссөн хүүхдүүд 1-р цогцлбор сургуулийн эсэнд ордог байна. Цэцэрлэгийн хүүхдүүдийн тайлан үзсэн 1-р цогцлбор сургуулийн багш нар жилээс жилд тус цэцэрлэгийн хүүхдүүд бүхэл чадварыг сайтар эзэмшиж байгааг онцлон хэллээ. 1-р цогцлбор сургууль нь эх жил 8 бүлэгт 300 гаруй хүүхдийг 1-р ангид элсүүлэх юм байна. Нархан 3-р цэцэрлэгийн багш ажилчид эцэгчүүд бол манай сургуультай хамтарч ажилладаг. 6 настай хүүхдүүд нь бол манай сургууль шууд элсэж ордог юм байгаа. Тэгээд сүүлийн 2-3 жилийн хугацаанд бол энэ цэцэрлэг сургуулийн залгамж холбоо гэдэг ажил бол уламжлуулгын зохион байгуулагдаж байгаа. Өнгөрсөн жил ч гэсэн тайлангаа тавьсан байгаа. Тэгээд энэ жилийн тайлан болоос өмнөх хүчлэгээс бол илүү сонирхолтой хүүхдүүд чадвартай юм шиг надад харагдлаа. Тэгээд манай сургуулийн багш ажилчдын энэ шинээр элсэж байгаа хүүхдүүдийн маань цаашдаа бас илүү сайн сурч хөгжиж ингээд авяас нь хөгжиж байгаа энэ явдал бол энэ цэцэрлэгийн багш ажилтны бэлтгэлтэй холбоотой энэ хүмүүсийн ажлын амжилттай холбоотой энэ эцэгчүүдийн дэмжлэг тусдаатай холбоотой гэж ингэж ойлгож байгаа. Тэгж ойлгож явдаг. Тийм очтой. Тэгээд өнөөдөр хүүхдүүд маань бас цэцэрлэгийн багчууд маань дуулж जैन, бүжгэлж जैन, одоо шүлгээ уншиж जैन, тоолоо агуулгаар хийж чадсан зүйлээ бол бүгдийг нь харуулж जैन, будж जैन, гүйцээж जैन. Ер нь нэлээд их сайхан чадварчсан ийм хүүхдүүд харагдлаа. Манай одоо 1-р анги авч байгаа багш нар бол бас тэр хүүхдүүдийг бас харж бас их бахархаж байна. Тэр ч одоо миний ангид ормоор юм байна. Хинч миний ангид ормоор юм байна гэсэн ийм нарийн болгож ийм үг ярьж байлаа. Тэгээд тэр хүүхдүүдийн одоо чадварыг хараад манай багш нар бас их сайн бэлтгэж байгаа юм байна гэсэн ийм одоо сэтгэлтэй энэ ажлыг болж байгаа. Тэгээд зөвхөн энэ сургууль цэцэрлэгийн залгамж холбоо ажиллаар бол цэцэрлэгийн багшийн энэ ажилдаа танилцсаас гадна энэ хүүхдүүдийн чадвартай танилцсаас гадна эцэгчүүдэд бид нар бас цаашдаа яаж хамтарч ажиллах ёстой вэ тэр талаар зөвлөгөө өгч байгаа. Тэгээд цэцэрлэгийн багш, сургуулийн багш хоёр бол хоорондоо хичээл бэлтгэж бас зааж үзүүлэх гэж байгаа. Тэгээд цаашдаа энэ 6 настай хүүхдүүдийг бэлтгэх цэцэрлэгийн багш нар юу анхаарч болмоор байна уу? Сургуульд хүлээлгэж өгөхдөө юу одоо ямар чадвартай хүүхдүүдийг одоо хүлээлгэж өгөх биднээсийн ажил цаашдаа илүү урагштай явж болмоор байна гэдэг талаараа бол сургууль зөвлөгөө зохион байгуулахаар ийм ажлуудыг төлөвлөж байгаа. Тэгээд өнөөдөр маргааш өрийн 2 өдрийн турш энэ ажил үргэлжлэх байгаа. Дээрээс нь бол бас энэ эрх намар сургуульд орох энэ хүүхдүүд багшууд маань бас маргааш эрх намар орох анги сургуультайгаа орж танилцах ийм ажлуудыг хүртэл бид нар төлөвлөж явж байгаамаа. Тэгээд юуны урдаар энэ ажлыг зохион байгуулж байгаа багш нартай болоод энэ хүүхдүүдийг одоо эрх намар сургуульд бэлтгэх ажилд нь бол ажлаа их чамбаа сайн хийж байгаа энэ цэцэрлэгийн хамт олон багш ажилчид бүгдд нь бас ажлын амжилт хүсье. 1-р цогцлбор сургуулийн цэцэрлэгийн багш хүүхдийн чадвартай танилцахаас гадна эцэгчүүдэд хамтран ажиллах зөвлөмж өглөө. Цаашлаад 6 настай хүүхэд бэлтгэхэд цэцэрлэгийн багш нар юун дээр анхаарах сургалтыг зохион байгуулах юм байна.